За нэг нэгээ сонсоод гоё юм шүү. Хайван. Бүгд текст үү ямар юм бол бүгд. Микрофон төрн болохгүй шууд хадна шүү. Амжилт хүсье. And let me swing among you. Yeah, mini era. Just work is the mini era. Bombay, Bombay, just yeah, what is that? Yeah, what is that? Yeah, work is. Yes, alright, mini era. Era. Yeah, wa. Чи ч одоо 2 хоног хилч юм бэ? Хөхгүй хаашаа алга болчих юм бэ? Харин одоо 2 хоног хонхордоо ирчих бүчний ажиллаар явж байгаа дэрлээ шүү. Тэгээ тэрийг хэлэхгүй яасан юм? Юу 2 хоног санс юм уу? Ямар их санваа үнси. Яс хөрх юмтэй миний ачаад үнси. Миний ач бүр 2 хоног хараагүй бүр турчаа юу да? Үнси. Ой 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 ой. Оо. Одоо ч тийм ямар заваар суулсад байж. Ява. Юу ява гэж? Энэ энэ ч та нарын заваадаг газар уу аа? Ээ чи хүүхдийн цэцэрлэг ойлгож байна уу? Би мэддэл та тэрийг. Оо тэгээд. Оо энэ хараа ин гэсэн байхгүй би хонхорлоо 2 хоног ирчин хүчний ажиллаар явж байгаа дэрс эхнэргээ санал үнслэе л дээ. За. Тэ? Оо миний хайр ороод ир. Оочлаа тайраа асуудалд орчихо. За тэг. Энэ хүүхдийн цэцэрлэг гэр орондоо чинь үнсэлцсэн юм дөө. Оочлаа би хоёр та хоёр шиг уруул дээр юм шиг хасар дээр юм шилдэ энэ хайрын үнсэл. Бас Монгол хүмүүсийн хэлүүлэн нэг гоё мэдлэгч хөө дарастуудээ. Дарастуудээ. Ой ой ой. Ясера. Яй. Ашигтай ирдэг юм шиг чи. Хаши. Үгүй гоё биш байгаа гоё дарастуудээ. Дугаад дугаад. Өөрсдөө өөртөө чинь хоёр үс олчихо. За. Юу юм баг юм л да. Би сая нөгөө хонхордо 2 хоног ирчих хүчний ажиллаар явж байгаа гэсэн юм л. За. Тийм тэгээ манай хэд нэр их гоё үнсэлцдэг байхгүй юу? За. Өөрөө үнсэлцээд үзэх үү? Хэм бодож штэ чөлөөт юм. За. Маш миний ари үсэлт. Аа ямар тэр их би. Оо ямар амар юм бэ? Нүдэн дээр те чи одоо ичтгүү мө чи одоо хүн нүхрийг урдаас шууд үнсчрээд энтэр ээ. Чи одоо яадгэ? Би угаасаа айгуу сайн үнсэлддэг юм. Оо чи одоо ямар сайн нүхр вэ? Хүнийг буруу юмд урайланд удаа эхнэр битэрийг мордч болох. За ёстой уучлаарай. Би нас нам би чи бодоод уучлахгүй. За ах хэдэн оных уу? Ах нь 75 оных. Он мон нос бацаа. Би 73 оных байна. Оо. Дүү охи хэдэн оных уу? Ой. 68 оных. Уучлаарай анаа жаача. Аха тийм байдгүй те. Уучлаарай харин аня хэдэн оных уу? Би 1990 оных. Ямар гоё аврагч царайтай юм бэ? Тий, аврагч царайтай дээрээс нь айгуу сайн үнсэлддэг. Уучлаарай ингээд таарч удаа хэний аав ажил лээ? Аа, Ирмүүнэг яг шүү дээ. Оо Ирмүүнэг нөө манай хүүхд зодоод байдаг Ирмүүнэг аав ажив нь ойл одоо зодчих уу яах юм бэ яах яах одоо болио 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 хүш хана энэ ээж төрүүнээс хойшлоо одоо залгатаа за залангууд юусе болохгүй байгаа гэх юм ямар өчтэй юм бэ яац яагаад байгаа залангууд ингэдэг байгаа байхгүй юу number and cover настан байв туур петтиса хоолоодаа ингэж тайм гэх юм хүүхнээ number and cover настан байв туур петтиса хоолоодаа ингэж тайм гэх юм ам сони the number you have dialed cannot be reached at the moment Энэ хүн ингээд англиар яриад байгаа байхгүй юу? Ахаа. Чи ханахаар яриад байгаа? Аа ингээд аа. Балай. Юу гэсэн юм аа чи намар энэ тоор нэстэн байх бол бид чи таагаад энэ тайм бич. Оо. Танаа хүн чи хаачаа? Байш тий. Байгаа мó? Байш тий. Оо, бүр шигдээд орсон ба штэ. Хөөрөө, юу гэж шигдчихэд энэ чи. Эхнэрээ даахгүй ир хүн гэж юу вэ? Юу я хайраа чи дандаа идэж уух та асгаж удах. Юу асгаж чавь? Хм? Оо, яваа. Хара чи хөхний толгойд хүчлээ. Оо, ча ча. Амрын боссол дооч. Аасан байцгаана уу? Аасан байна. Энэ нөгөө эсэг ихчүүдийн хурал болох гэдэг анги мөн үү? Мөн байна. За ашгүй миний хөө энэ хурал болох гэдэг анги ч мөн байна мэдүү. Энэ ээж аамдрын юу гэж хэлэх нь ангийнх нь багш нь юу гэх нь үү? Нэг бүрчлэн сайн шээжж аваад бичиж ав мэдээ. Аав нь явлаа. Ой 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 ой. Уучлаарай. Хин чин хүүхдийн цэцэрлэг шүү дээ чи. Ерхий боловсролын сургууль биш. Тэмээ тэмээ мэдж байгаа мэдж байгаа. Энэ нэг 2 настай хүүхдүүдийн ээж аамаар хуралдах гэдэг мөн байгаа шүү дээ. Тий, түрүүд тэр эцэгийн урд чинь хүүхд суулгүй яах вэ? За аав нь явлаа. За ой ой ой. Уучлаарай. Таарын асуудалд орчих уу? За. Би сая нөгөө хоохордоо 2 хоног ирчим хүчний ажиллаар явж байгаа юм зэрлээ тий. За. Тий, тэгээ энэ бол хүүхдийн цэцэрлэг. Таарын андуурсан юм. Наа хүүхд сургууль дээр байх хэрэгтэй биш үү? Оо, уучлаарай. Манай энэ нөгөө нэг сургуулийнхаа форумтой явамаа. Харин тийм ээ. Энэ нөгөө нэг 2 настай хүүхдүүдийн ээж аав болох гэдэг хурлаа шүү дээ. Тэр одоо 2 настай хүүхд чинь эдний хүүхд ээ. Аа, энэ аав нь юм байгаа юм. Тэгээ энэ одоо хүүхдтэйгээ урд суугч байгаа. Эмний аав нь би юм байгаа. Би одоо сургуулиар явж энэний урд суух гэдэг байхгүй юу?
Би хайш юм бэ? Эний хүүхд нь хүүхд. Энэ өөрөө хүүхд, өвөө нь баг хүүхд. Гурван хүүхд явах юм хайш гэж бод. Энэ одооний хүүхдүүд харин ийм болчиход байна. Харин тий ойлгоорой. За тэгэж миний хүү бүгдээ сайн бичиж авах шүү мэд үү? Яцгаав. Ер нь өөрөө хурал цуухгүй наа хүүхдийн хурлын пянд дэлгүй унтаа шүү. Энэ нэр унтаад өгөө шүү. Цаг нь арай жолоог уурган байна. За би ер нь хүлээж жагаад явъя. Тэрэн дээр баг. Тий. Чи зүгөө хичээлээ бил. Сайн байцгаана уу? Оо, хиний. Битгий дарвалцаа гэж. Шаарай. Энэ одоо манай хүүхдийн цэцэрлэгийнх нь ангир мөн юм уу? Аа? Өөр мөр ангид андуураад ороод ирсэн биш үү зтэй? Юу гэж байгаа юм бэ? Эн чинь мөн байлгүй яа юм бэ? Би юу гэж хүүхдийнхээ ангийг андуурч идэв? Чи их хүүхдтэй анхаарал тавьдгүй болохоор мэдхгүй байхгүй би бол мэдэн шүү дээ. Ямар сайн музей шиг газар ороод ир. Энэ харалтаа нэг дүүрэн музей баримтлуулчихгүй сонь сонь уулсууд байгаа шүү. Чи хайраа миний ажлын онцлог биш. Чи би ямар таа нар шиг газараар алхаад явах биш. Додоо тэнгэрээр явчих юм чи. Харин ч өнөөдөр нэг тэнгэрийн амьтан газард бууж ирчихээ. Хүүхдийнхээ хурал дээр анх удаа ирж шүү. Ингээ өнгөрчтэй юм аа. Өнгөрчтэй. За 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 хүүхдийнхээ цэцэрлэг дээр анх удаа л ирж шүү. Хүүхдтэй анхаарал тавьжээ заа. Анхаарал тавиад би ирж байгаа биз дээ. Тэгэл ажил ажил гээд. Уучлаарай таарын асуудалд орчихо. Аа за яасан гоо. Би сая нэг хонх орлоо 2 хоног ирчих гүчтэй ажиллаар явж байгаа гэсэн л дээ. Аа за. Тэгээд ингээ анзаарсан та хоёр хэрэлдэж муутлцаад байгаа юм шиг харагдахгүй юу? Аа гүүгүү. Манай ихтер намайг хүүхэдтэй анхаарал халамж тавьсангүйгээд би анх удаа хүүхдийнхээ цэцэрлэг дээр ирж байгаа. Аа ер нь бол гэр бүлийн бат бөх байдал бол үнсэлтээс эхэлдэж шүү дээ. Үнсэлтээ. Тий. За бас магадгүй юм яарэ. Тэгээ өөр чи санал болгоход манай ихтер их гоё үнсэлцдэг байх уу? Үнсэлц үзэхөө. Аа? Маш их нэр. Уяг яг хэрэггүй. Баярлалаа хатагтай хэрэггүй. Бүх ядчихад ямар муу өөртөө ихтэй алхах гэв байж. Игчээ. Хайда нэг үсэлтийн үсэлтий. Хай! Хайгарат. Яадгүй носны сэглаад байчаар. Миний дөө. Аниан чамд хурцтан. Ой, бацаана. Эй чамаг үсгэх бол юуч гуйсаачтай байгав үү? Нэг хүүхдүүдийн цэцэрлэг дээр юу яриад байна да? Эндэр одоо. За бас монгол хүмүүсээ мэдчихөө. Аа за. Трастуудээ. Трастуудээ. Чи надад хийгээ бодлоо чи. Уучлаарай өөрөө сая надтай орсоор яриад байх шиг байна да. А тийлээ. Здравствуйте. Ты знаешь по-русски язык, а? Я по-русски язык очень плохо говорю, поэтому орс могут хоч говорю, иннес яриад ир юм. Ой, ана уучлаарай. Өөрөө англи дээр ярь чадах уу? Number and cover настан байвд ков. Тингисте кома бэнт тайо. Уучлаарай тас Then I'm by you die. Please call again later. Энэ үгийг хэлэхэд ядаад ах шиг байна та. Би таныг бодолоос хаяа нэг ажил дээр гадаа дээр ярина. Ladies and gentlemen. Эсвэл сайнэр яриад байгаа хүүхнийг харж гинөө. Нөгөө нэг грүүцгээд хүүхэлдэг киноны эмгийн шулам шиг л юм юм. Тэр цаатлын хүүхнийг хар л да. Ширээки пиона юм ааш. Яг. Энэ наа сууж байгаа наавыг хар. Биний пүүг шиг. Танда хөргө хүүхдэг кино шиг болсоо дээр ороод ирсэн. Хэдүүдээ илүү сайхан танилцсанаа. Тэгнэ тэгнэ. Та нарэ автобусны кондуктор гэд гоё хувцастай ма. Ой ой. Чи ч аа тэнгүүгүй юу? Өч хар л гэж. Хар бас богоны жад ачлаа. Эш шин газрын олсод яаж тэнгэрийн айлныг мэдэх вэ тээ? Хөөе би онгоцны жолооч байна ойлгомж байна. Яг тийм биш тий би бодоцсон хоёр тэнэгэ хар. Харвас усан онгоцны жолооч байгаа үст тий. Аа тэнэг усуутаа юугаар ярих вэ? Та нар нисдэг онгоц мэдхгүй юу? За мэдจีนа мэдจีน мэдจีน яг нөгөө тэнгэрээр нисдэг мөн бит тий. Тэгээ яг цагаан зам датуудад нисдэг цагаан онгоц. Хүши. Тэр нисдэг онгоц ч юу цагт хэдэн километр цагийн хурдтай явх уу? Тэгээ онгоц бол 800 км цагийн хурдтай явна шүү дээ. Үх, тэр чинь тэгвэл баг нисэхний. Тэгэхээр чи нисдэг онгоц юм чинь нисээд явна шүү дээ тэр чинь. Харин тэгтэл нисэхний баг тийм байх. Яста тэнэг олсод юм аа нэр. Чаноша. Сагано. Бүгдээрээ ирсэн байж шүү дээ тийм үү? За. Өнөөдөр та нарыг багш нь ягаад цуглуулсан бэ гэхээр Манай цэцэрлэгийн хүүхдийн даац цэцэрсэн. Тэгээд нэг хүүхэд хасах шаардлагатай болсон. Зүг. Шууд хас. Юу ч юм. Шууд хасна. Шууд хас зүг. Хас. Нэг хүүхэд хасна. Тийм. Нэг хүүхдээ шууд хас. Болохгүй шүү дээ. Энд байгаа та нарын хүүхдүүд дундаас нэг нь хасна.
Үй багшаа тэгж болохгүй шүү. Багшаа ястаа тэгж болохгүй. Чи чи яахаараа бидний хүүхдүүдээ сасдаг үү те? Даац хитрээд байгаа гинэ. Хөөс багшаа уучлаарай. Энэ манай хүү манай ачиг бити хасаа энэ аав нөр 12 дугаар ангис хөөгч байгаа байхгүй юу? Яж чад өөрөө би энэ тэг юуны шингэлэх шид чөтөс ийн нэг орой ангис би бас хөөгч байгаа. Хэр орноор өөр сургал соёлгүй юм болох гэдэг. За за санаа зовлтгүй бүх юм шударгаа өгдөн заяо. Гайгүй гайгүй. Гайгүй. За. Сайн байна уу багшаа? Сайн байна уу? Би сайн нөгөө хонхорлоо 2 хоног ирчим хүчний ажиллаар явж байгаа дэлсэн л дээ. Тэгээд нөгөө хүүхэд гасах тухай тантай ярих гэсэн багхгүй юу? Тийм. Манай их нэрх гоё үнсэлт зүтгэх үү? Таа. Юу юу ярьж байна? А боруу юм ярьлаа. За бүгд тэрэ ойлгосноо. Манай хүүхдийн даац хэтэрсэн болохоор нэг хүүхэд хасна. Үгүй ээ. Одоо яаж хасах талаар багш нь тайлбарлаад үгэй. Анхааралтай дорд ороо чимээгөө сайн сонсоорой. За. Тэгэхээр яаж хүүхдийн багш нь юу ярьж байна? Хой, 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 эцэгчүүдээ. Ардын багшгүй юм ярих чимээгөө. Багш нь чимээгөө. Дорд ороо гэх юм ярьж байна. Хой, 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 эцэг эхчүүдээ. Багш нь ярив. Чимээгүй. За. Тэгэхээр яаж хасах вэ? Уучлаарай багшаа. Би түрүүнээс оч чимээгүй л байгаа шүү дээ. Аха. За. Чи ямар салчихсан юм бэ? Яг сайхан чимээг оч годор нож ирэм яриад байгаа юм байна. Яаг би бас чимээгүй байгаагаа хэлээ л даа. Чи хэлгүй хүнгээ болчих чим билүү яаж битгий намаа. Ямар боол хай дээр хэрүүл чим бэ нэг чи. За. Чи авгаар байгаа. Чи манай хэлээ л даа. Ямар чи. Оч хоороо бочих. Оч хоороо бочих. Эцэг эхчүүлээ. Гэхдээ та нар чи ямар сони юм бэ? Би яри. Э? За бүгдээ чимээгүй. За. За. Яаж хасах вэ гэхээр байна. Уучлаарай багшаа. Би түрүүн чимээгүй байгаа гэж хэлснээс хойш одоо хүртэл чимээгүй л байгаа шүү дээ. Оо, ямар муугаа балиа шалчихсан юм бэ? Үчир авгаадаа хэлдэ. Үчи. Чи одоо юу гэж чимээгүй болтой тачна. За, за чи өөрөө болчих. За. Гэний аав ямар муугаа болчих. Чи өөрөө болчих. Хин түрүүнч дуурсных нь хүүхдийг хасан шүү. Ямар ядаргаа тийм бэ? Хүн яриулахгүй зүгээр. За. Яаж хасах вэ гэхээр та нарын дунд Google-ийн кинонд хинэн сайн дуу оруулах вэ гэдэг тэмцээн зохион байгуулна. Гэхдээ хамгийн муу эцэг эхийнх нь хүүхдийг хасна. Айлмчтай юу? Энэ санаа танд ямар санагдчихэв? Та нар ч одоо ямар тони юм бэ? Дугарал да. Таалагдчихэв үү? Аа! За чурка тас. Ямар батаач юм чи? Яагаад ачгираад авчих чи? Яах вэ? Хуучин бүс бүс ингэ гэж мэрэл. Чи ош. Энэ одоо ямар заварсан шаар вэ чи чи яваа. Энэ амтууны бүх сагсруу нүрээ зоогоо чи чи одоо яагаад байгаа чи чи одоо. Ингээ таарлаа шүү дээ яах гээд байгаа юм шиг. За хэний янааг вэ чи уурлаадах юм бэ тийм. Хэний янааг вэ ингэсгээ зогсцохолоо. Юу сүртэй. Аа тийм. Яалгаснаа. Ой уучлаарай багшаа. Зарим нэг зүйлийг ойлгохгүй байна л да. Энэ одоо янз янзын ажил мэрэгчтэй баахан эцэг эхчүүд байж байгаа одоо тэгээ ямар ямар Google-д кинонд яаж дуу оруулах юм. Багш та нарт бүгдэнд нь хуваарлаад бэлдээд ирсэн. Жишээлбэл Мөнхөшийн өвөө аав хоёр Вини Пүх. Вини Пүх ээ. Тий. Тэр пингвин. Ойлгомжтой. Пингвин. Ирмөний аав ээж Нопогади. Бас спасибо. Дуач. Багша. Яса. Хэ цаам гадаад байх юм Монгол гэж болохгүй юу? Хэрвээ чадахгүй бол хүүхдээ асуулж яддаг шүү дээ. Хайраа. Надаа итэг. Цаач. За манай ирмөний аав ээж ирмөн гинэ Батынхийн аав ээж 12 жил үлгэрийн тэмээ хулгын хоёрыг хэсэг. Би нөхөд үжиги аавч ирэх цагаан шиг. Ойлгосноо. За бүгдээр ойлгомжтой. Багшаа. Тэгээд за. Яг нэг юм сайн ойлгохгүй байна л да. Юу? Яг яаж хийх юм бол тэр мэдэхгүй байна. Харин тийм. Багш нь яг та нарыг ингэж асууна гэж бэлдээд ирсэн байгаа. Бүгдээр энэ тайцнаа үгүй. Дэлгэцнэ анхаарлаа хандуулчих. А та үзүүлэх юм байна шүү. Одоо багш нь та нарт үзүүлээ. А за тийм. Арай. За. Ийшээ суу. За. Миний ари ийшээ сууч. Ба миний ари ийшээ. Поделись улыбкою своей
и она к тебе не раз еще вернется. И тогда наверняка вдруг запляшет облака, и кузнечик запекает на искрытки. С голубого ручика начинается века, ну а дружба начинается с улыбки. С голубого ручика начинается века, ну а дружба начинается с улыбки. Баярурги, вахта, баярурги! Ааа, яг ингэж л хийх юм байна шүү бид нэр. За хойдрогоо. За хойдрогоо хараа. Минийхөө явж ийн юм а бэлдэхгүй бол ерөөсө болохгүй юм байна. Өш аав нэг юм асуух гээд байгаа юм. Энэ нөгөө нэг пингвин гэдэг чинь Симба мөн үү? Биш үү? Оо за за одоо явж бэлдэхгүй ерөөсө болохгүй. Хараа хоёулаа явж нөгөө ирэх цагаан шиг хүүхдтэй киног энэ үзсэн ядарчаа. Дээр үеийн хүүхдтэй мөв үзтээ. Мөн штэй. Үзээ. Хөш. На хэл мэлэн жоо айтаага яваарай. Хараа. Хүүхдүүд чамаас бол хасах тул чамтай л ярина шүү. Хара энэ саний багш баранцаар дуусна уу? Юу нэ? Баранцаар дуусна уу? Франц хэлдэ. Францаар дуудаг орсоор дуусна. Оо ямар муха байлаар бохор дуусна юм бэ? Аа. Яс та хайр надаа ичээ. Чи яа? Яс сагарудаа ичээ яра. Чи одоо юу батарэт байгаа юм бэ? Юу ярьсэ? Юу гэсэн үг вэ? Яс чи тэмээ бол би хулгана уулт байгаа үст. Йоо чи одоо юу яриад байгаа юм бэ? Чи над чиг юм хөөхөн жижиг гин тэмээ хаана харсан? А? Юу гэсэг вэ? Чи тэмээ би хулгана болно. Би тэмээ болох юм уу? Тий. Йоо, чамаа яг буур байж тээ чи бол хараас. Би бол нэг хотдгийг чи яваа үстэ. Жиг хүчиг чи би юм бай. За юу. Юу гэсэг вэ? Чи тэмээ болоо. Юу яриад байгаа чи бодлоо чи. Тэр хүүхдийн кинон дээр тэмээ нь эрэхтэй нь байдгийг хулгана нь эмхтэй байдгийг за юу. Үгүй чи юу болно? Юу яриад байгаа? Үзчихв. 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 За чи зүгээр зүгээр гараа чи. Ганц цогх юм пен таахгүй чи зүгээр би зүгээр нэг бэлгсэн авга үлдмээргүй шиш чи зүгээр юу гэсүг юм чи зүгээр цааш ор бэлдээ хөөе чанаад эдгээ зүгээр чи юу вэ та бүхний энэ өдрийн амглан гэрээ ингээ манай 79 дээр цэцэлгийн багын Аплгийн эцэг эхчүүдийн мэнчлэгээ эхлэхэд бэлэн боллоо. Эцэг эхний эцэг их Батинхийн аав ээж 12 жилүүдээр. За эцэг эхчүүдээ манай гэр бүлийг дэмжээр манай хүүхд цэцэлгээс хасагдах гэж шүү. Байхлах уу? Ой эхлэх. За эхлэх. Эхээ бүрдийн цаг сүндэ байг шалбааг байхад сүмбрүүдийг топ байхад цаг дөнгөж эхэлж байхад сахил дөнгөж хөөрч байхад газрын энтэй гадын дэргэд үлгэрийн цаг жаргажээ. Йой! Ямар эмэ харахгүй юм бэ тиймээ? Тэр их харач тэр юу вэ? Энэ их харач энэ юу вэ? Хүйо нүхэ бараад ихэр өглөө нарнаас сосорч гээд байдаг. Эндэ хоног ихэр харанхуугаас айгаад байх юм. Сайхан сэтгэл тиймээ ахмын. Хөхнийхээ толгой дэргүй биш ээ биш. Юу вэ? Бүхнийхээ толгой дээр намайг гаргаач. Хот. Хоёр хоног хонхорло орчим гүчний ажиллаж үгүй. Хоёр бүх минь хүзүүнээс намхан болохоор чи өөрөө авирч мацаад гар. Юу ямар өндөр мемтэй юм бэ? Үгүй биш ээ. Бүхтэй юм бэ. Хөөе. Чи харин дорн зүг рүү харж болохгүй шүү. Өрн зүг харна шүү. Хэрвээ чамайг дорн зүг рүү харах юм бол уу шилгээгээ тайчих шүү. Йоо, мэмэ битээс ихсрэлтэйгүй биш ээ. Бүхөө битээс ихсрээч тий. Оо. Ай ай ай. Мандхын улаанарыг маргааш өглөө маш их харчхаад 12 жилийн хамгийн ихний суудал цуух нь дамжиггүй боллоо. Би сайн билсэн байна. Аа тий. Юуны танаа цэцэрлэгийг жижигөрөө. Тийм ээ аха. Ургах нарны улаан туяаг өртөө би харлаа тийм ээ аха. Юу нар баруунаас харлаа гэв үү? Йоо фак. Баяр хүргэе. Бацаа. За баярлаа. Манай гэр бүлийг дэвсэж таах гэж баярлаа. За дараачийн хэсэг их мөнхөшин өвөө. Би тэнгүү эвиний бүх. Миний хүү тийшээ зогс. За. Та их хөө. Би их л эвиний бүх. За баярлаа. Ойш. За үзчихээрээ. За. Хайш шиг өнөстө ритми ди ху а то мит пое гет мисти ху и не сила чел стай если ходит стань а где ходит стань ой и надо его вот это тата папа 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 папа
үцээр гас орц. Чи ахад нэг дугуйртаа. Ахад. Түр би газар дээр тасган дээр багша манай хүүхдийг бид ясаар сонгох үү. Байрагэ. Пенса ингээд дараачийн эцэг их үжингийн аав ээж эрх цагаан шиг. Яна багша. Энэ та хүүхдийн киногоо энэ үздэг уусууд айхтар хийгээд байна л да. Огт үздэг одоо дандаа тэнгэрээр явж идэг би яана. Одоо яа их хүү хичээж дээ. Хөр хүүхдээ төлөө юм чи үзээд алдъя да. Тэгэлгүй яах вэ? Зайч ли? Яа. Бацата манай нэг их шигэд гоц бай. Ямар шиг? Мо яга нэг их сагаан хардаг хөх ин үү? Ой тэгэл яа цайцгай. Ты меня слышишь?
Окей, окей. Баяр хүргэе. Ингээ тайлсна бүх эцэг их хэвчээ. Баяас эдний гэрүүлээд бүхтэл гасагдав. Яа, атгач. Яа, юу болсон гэж байна? За, хинийхэн хүүхд тасагдсан байх шээ, за. Хинийхэн ч хүүхд тасагдаа бэ? Оо. Тэр энэ бол багш нь таныг сорьсон сорилт байсан юм. Ер нь бол хүүхэд хүмүүжүүлнэ гэдэг чинь дан гад багш хүний ажил биш. Эцэг эхчүүд та нарыг ч гэсэн оролцоо маш их чухал. Тийм болохоор дараа дараагийн үйл ажиллагаанд амжилттай оролцоорой. Бай эцэг эхчүүдээ. Хөөе. Ер нь хэдүүлээ чи энэ цагаас эхлэе цаа юу. Ажил ажил гэж яваад өр хүүхдээ ер нь цаг баг зарцуулж шүү. Өр хүүхдээ л анхаарч ямаар юм. Хөөе эцэг эхчүүдээ. Цөмөр энийг сайхан тэмдэглэх юм уу? Тэгөө. Тэгээ яа тэгээ тэгвэл. Хүүхдээ энэ хагас бүтэн сайдэр бүх хүүхдүүдээ үлдээгээд өдөөдөө амралт явах уу? Хөөе. Өр хүүхдүүдтэй цаг зарцуулъя гэжэд өр хүүхдүүдтэй үлдээх талаараа яваадах юм. Өр хүүхдүүдтэй аваад бүгдээрээ эцэг их эцэг хүүхдүүд хүүхдүүдтэй хамтарсан өдрөлөг зохиоё заа ёо. Тэгээд бүгдээрээ хамтдаа явна шүү.